çingifte han ursangın harın bayın zul suhatı bakhanda basnata urbunzugun amen çokuz bit kuş uçtun kiri haye otesni doğa nir usta tadı hafifte yamır koyayma. Бу ши яна гоёна гэснээс манайха өнөөдөр чи шалгалттай байл шээ. Тийм үү? Яна тий. Хөөе, надад гоё санаа. Бүгдээрээ шалгалтан дээр багшаа жоохон тоглох уу? Хөөе шээ. Тэгэл та өнөөдөр нөгөө нэг 103-ийн дуудлага хүлээх шалгалттай юм билээ. Тэр дээр тоглох шээ. Яг тоглох шээ заяа. Хөөе багш. Сайн байцгаана уу хүмүүс? Сайн байна уу багш. За өнөөдөр за сайн байцгаана уу? Танаар гарч. За. Сайн байна уу багш. Сайн байна уу доктор? Энэ өдрийн минь дүргий. Энэ өдрийн минь. Өнөөдөр ямар өдөр вэ? Өнөөдөр шалгалтын өдөр. За энэ дангаас оюутнуудын хөшөө давхар таны шалгалт мэдв. Би энэгээр камерууд тавьчихсан байгаа. Юу н багшаа ийм ч бол гэдэг тийм амархан зүйл биш шүү. Тийм ээ. Би оюутнуудаа өдөр болгон хилдэг. Сайн байна. Дээрээс нь өнөөдөр 103-ийн шуурхай дуудлагын шалгалтын дээр танаа оюутнуудыг би шууд гаргамааг байна. Тийм болохоор өнөөдөр би энэ утас руу өөрөө ян зүрийн хүн болж залгаад шалгалтаа би өөрөө авна. Ойлгомжтой. Оо та залгий гэж юу? Тийм ээ. Би ч бас тэгж бодож байсан. Сайн байна. Оюутнуудтай хэлж болохгүй. Ояа л гэж би үгүй оюутнуудтай хэлээ. Сайн байна. Э доктор. За. Би танаас нэг мас та яг хэдэн настай доктор авч ирсэн юм бэ? За би нэг 27 таа авч ирсэн санагдчих. Гайхалтай. Амжилт хүсье. Энэ бол том амжилт шүү. Би таныг харж байгаа шүү. Аа үнэхээр мундаг хүн шүү. Би таны майм уу бацаа. Бул бул бацаа бул. Хамраа сөгцөө. Чи надад шалгаад өгч яах вэ? Өнөөдөр эмчүүнийг зидороод ирэх юм байна. Аа. За өнөөдөр доктор шалгалт авна. Өргөний эмнэлэгтээ дадлаг хийж байгаа оюутнууд бол хамгийн чадварлаг оюутнууд байх ёстой. Өргөний эмч гэдэг бол хамгийн шуурхай цэгт нэг номерт очдог эмч. За. За би танарт хэдэн жишээ өгье. Бид нар дуудлага авлаа. Дуудлага очсон, дуудлагаар очсон газар Арих хуусан тангаарсан зодлцсон итгэл дүдэр очно. Тэр нь бид нар ерөөсөн харилцсан зодоо модоо хийж болохгүй. Маш хөлдсөнгүүгээр тэр хүмүүсийг үүсэх хэрэгтэй. Тийм чи надад цог. За. Энд цогт зодж байсан ч яа чи наа. Шууд гэдэг. Шууд. Яг гой цогсон сүлийнхээ ноонод. Оо яа наа шууч тарагш. Чи ер нь яг гэдэг нь. А? Зөв дотор юм хангуулж яваад байна уу надаа? Гүй гүйхшээ. Барагтайхан биш. За. Бид нэр хартай нөхөртэй айлд очиж магдгүй. Голцоо эрэгтэй эмчнэр эмэгтэй хүний бэлгүүснээс дэж хэсэгт үзлэг хийдэг учраас нөхрүүд харддаг. За чи намайг боогод. За. Энэ хамаагүй яаж байгаа бэ? Эхнийг үзлэгтэй үзлэг байг. Яагаад? Хүүе, хүүе болооч ээ. Хүүе болооч. Ямар тэрэг жага гаргасан бэ? Та сая. Нэг нь боож алчхаад нэг нь инегээд аа. Эдний ангих хэцүү юм шүү. За тэгэхээр залуучууд маш сайн сонс. Бид нар ямар ч айлд дуудлагаар очно. Баян чинэлэг. Гүй ямар ч айлд. Хаалга нонгорхой. Явд ордлон мөнгөн аяг алт мөнгөн бурхан. Мөнгө төгрөг асхай хийцэн. Тэнд нэг 60 мянган үсгэн хүүхэн диван дээр. Багша би очие. Би ирсэн байд. Ба би ирсэн байд. Гүй. Тэр мөнгө төгрөнд ерөөсөө хурж болохгүй. За багша. Гагцгүй бид нар тэр эмэгтэй хүнийг ягаад ухаалсан талаар маш төргөн олж мэдэх хэрэгтэй. Эн томо хамаагүй. Эмчи. Оо. Битээ юм өдлөд, юм өдлөд. Би ямар ч пропорцтой хүмүүстэй бид нар харьцсан. Бид объекттай шууд хурж үлчлэх ёстой. Ямар уртгатай шаар байх юм. Олон нэг төг цашаагийн ажиллаа. Багшаа оюуна 0 орчод ирэх явсан шүү. Хин ер танай их нэр. За, огийн утсан дээр. За, багш. Одоо төргөн тусламжийн утас дуурна. Утас дуурхад бид нар ямар төргөн тусламж үзүүлэхийг одоо харъя. За, за. Хинч залгаж магадгүй. За. Биш тэг гоё ярина. Утас дуурлаа. Байна уу? 103 таныг сонсчих. Юг нэ зүрхэд хэлсэт ээ наа. Яна зүрхэд хэлсэт ээ гинэ. Яна зүрхэд хэлсэт ээ. Яна. Одоо өгцөн байхаа. Яна багшаа одоо. Би ямар сагт огвэ. Гүчи энэ утсыг аваад яагаад зүрхэн дэлсэн юм? Ямар шалтгаан ам байсан юм? Гүчи асуу зөвлөгөө өгд юм шүү. Аа зөвлөгөө өгөх юм. Сагараад өгцөв байга гэд. Утс дуурч магадгүй хаад.
Baino, 103 таны сонсож байна. А юунэ зөвхөн дэсэд ээ на? А та хаан, хаан ага? А баран байгаа мө? А та юу уусэ? А тэгэлгүй яг юм байна. Ирээд бүлэр чи дараалахар чи зүрх мөрч чи бад биш тэ. Тийм. Би цаа чи ямар гоё аа яваад энэ нөхш жоог чагалч хийчихэж. Энэ одоо яаж ийна? Чи юм уу тэр үсгүй ээ яах нь вэ? Гүчи хой. Бурс язгс. Андорчлаа хөш. Та нар тэр нэг баасан гаргийн орно хийдэг асуудал айл хийхгүй ш. За за. Архийг югаар даруулж удаг гинэ. Хөш харин балаач харин ред блэд даруулсан байгаа байхгүй юу? Зүгээр усаар даруулсан бол яах чгүй маргаш сэт гэж босч ирээд хичээлдээ. Та энэ хангахад биш. Архны технологич болох байж. Чин утсан дээр ямар олон юм ярдгий. Утсамда тустас. Ингэ чи утсан дээр. За багшаа. Олон юм чалчаал зогсчихъя. Утсан дээр байна. Байно. Тустас. Чи ста байсаа. Дарыг олж авсан баха. Ини мэдэрл моо хийлээ. Энийг тах хийрэх юм. Багш. Тустас гэж ямар юм байдгийг бич. Аа? Чи юу нэг юм ухаан санаа ирв. Утсавла. Өвчний шалтгааныг асуулаа. Гэрээ хаяг асуулаа. Төвгүй чадах дуусаа. Аа. Уучлаарай багш. Тустас гэж солиорох юм. За. За утс дуурлаа. Бано, цонгор тань сонсож байна? Зүйтэй. Та гэрээ хаяг хэлнэ үү? Оо. Төв шинэг. Тустас. Харилын тавг. Тавгийн идэ. Яна тавгийн идэ гэдэг. Тэгэхээр цонгор ам гэж хөттэй багш ээ. Оо яна. Яах вэ? Энийг аригчин шар яах вэ? Наадхан нэг бэр авцаа бариулаа зогсоочаач. Болох юм уу? Сав битгий ганцорч. Та нар энэ утсын цаана асар твдсэн, өвдсөн, хавцсан хүмүүс залгав. Аваад эмчийн дуу хоолойг сонсоод баг идэгэрх хэмжээнд. Ойн зөөлөн. Ойн чим утсан дээр. Үу за. Утс дуурлаа. Байна уу? Аа, цон гор таних сонсч. Яна. Харсчих тийм үү? Отоо яна. Дарлтныг хэсүү нэг тамар алаа хийж та. Чи ямар эротик утасны үйлчлэгээ? Европт бол нэг юм үйлчлэгээ байдаг юм. Тусгай зугаарлаа залгаад бас тэнд төлбөртэй. Яасан гэдэг вэ шээ? Тоглож чинь. Чи юу ямар хэрэг туртай? Утсан дээр ирээ энэ чи. За. Энэ утсны санаас нийгмийн давхаргын ямар ч сегментээс залгаж болно. Аа. Тэр болгонд нь бид хариулт өгөх ёстой. Тэр болгонд нь хурц үйлчлэх ёстой. За гэж. Утс дуурлаа. Бано? 103 таны сонсч танд юу гар туслах вэ бид? Оо. Аа. Яава? Тэгсто бит ялгаагүй өчигдөр найз олоотойгоо баргалтад гэрээс гарсан. Тийш дүр нэг тийм нэмтөөл нэмтөөнийхөө цаг ойлгодог байхгүй юу? Тэгвэл хадуу савтаа цай тавьчууд явж ирэх нэ энэ. Тэгээч багшаа танаа гэрээч цай гоё ш. Очоод уу. За за. Би шагсруу руу ханаа. Огшо, ном уншчаад ирэх гэсэн шүү. Тий. Яг зөв. Шагсруу шиг бай. Амга хүний ойдтууд бол номтой нөхөр. Номын сангаас битгий сал. Гүй өгшө. Нэг айд нэг хэврээс тавьчаад ир яа гэдгсэн. Энэ лавс өрөн чинь юу лээ нэг ардын имчилгээ нэ. Тэ. Уламжлалт ангаах. Тэ. Тэрийг хэлэр. Нэг бол тэр шашин сүм хийдэй хөө. Нэг бол ангаахаа хөө гэж. За. Оо өгшө. Шалгалтаа гэсэн чи танд нэг аршаа уулчаарэ гэдсэн. 50 грамм билээ ганц татчих. Тэг алзаач. Оо яна ингэж юм. Аршаа татчихгүй яа. Ох, мөхний дурсгаар ир гэдэг баг. Ир чинь. Ямар гоё болсон юм бэ?
Эцэрч ганч. За уучлаарай багша. Энэ цаг хугацаа ч одоо ямар хурдан өнгөрдөг болчих юм бэ хөө. Нойрноос сэрж амжаагүй байхад шалгалтнаас хоторч явах юм даа. Аа чи битгэ. Опас надад айцөх. Энэ хүмүүсцэн зүүцэн. Үчи ямар итгэл тамбуу. Юу мсэ? Гэ багша. Нөө зурха дээрээс өөрийгөө харахгүй юу? Тэгсэн чи энэ жил надад шар унгийн дээл малгай ээлтэй гэхэрнэ л дээл малгай аваад өмсцээ. Бээгүр нь бас халаа тайчжээ энэ бас. Анга ахааны ойтэн штэ. Галцуу солиото хүншгэл явах. Чи юу штэ би чамд нэг юм хэлий. Тэр сургууль солио төгсөөгүй чи тэр хандгийн дор ямар гэр барэд суучаав? Хажуугаар нь бас галтуур хийгээд байгаа юм бо. Тэр гэрийнх нь хаяг пэ сүртэй гэж. Юу глээ? Шавга чонкорлон. Дамб даржаалн ламрын төвөөс улбаатай хүний биеийг эсийн төвшөлд судалж шинжлэх төв институтийн дэргэдэх лабораториор шинжилсэн нарийн шинжилгээ гарна. Ясны чүмэг цусны эсэнд. Яас сайдтаа хаггүй. Чи хоо хи юу апа? Монгол улсад байхгүй эмнэлгийн хаяг. Бүхэл бүтэн намны нэг хууц завьч тавьчих юм шүү чи. Сошиотон хоггүй ясан. Ясны бүтэс чөмөгний юу юм? Тэ бас үүдээр нь бас хэдэн усад ойчрилч чи бас. Юу гэж мунхор болж байгаа бол энэ? Аа таны чөмөг дундарсан юу? Сажара чи. Сургууль соёло төгсөөд ором диплом авсан хань. Тэр гэр бараага барьж чи. Заахша. Цаа гэдэг. Энэ утсан дээр ир. 103-ийн дуудлагын шалгалт авч байна. Шалгалтаа? Өнөөдөр шалгалтаа мэдж байгаагүй юу? Таарсан уус нь багшаа. Үгүй. Даа утсан дээр ир. Утс дээр баа. Утсаач. Ман. 103 төргийн тусламж сонсож байна. Яралтай төргийн тусламж. За та битэн зогсоод минийхөө. Битэн зогсоодоо те. Чихэлээр зогсоолоод ах багшаа. Гэ зогсоолоод ах. Битээ зогсоолаа минийхөө зогсоогоо дарахыг бод. Хөөе битээ. За чи насаа хэл. Хэдэн настай хүүхэ? Аа? 23 хүрнэ? Хүрээгүй байгаа мó? За хөдөөж минийхөө ахын нэг юм бодох юм. Хулгын нөхөр бар туудаа. Дахин хоо. За минийхөө чи 23 хүрэхгүй байх шүү хүүхэ. Юу юу гэсэн үг ингэж 23 хүрэхгүй гэж байна чамайг. Тэгсэн л үг 22.9 жил наслах юм гэж. Өөр ярих юм байхгүй. Биний яаж ч нөхч. Үчи утсны цаалбага үгүй 23 хүрэхгүй гэж. Багшаа би хутлаа ярьчихсан юм аа. Чи хутлаа ярьчихсан. Юу гэж? Зогсоогийн зүгээр болохгүй хутлаа ярьчихгүй юу? Тэг зогсон зүгээр болсон юм. Зүгээр болсон харин бүр шууд зүгээр удаад бүр инээж хөхрөөд. Хөө ямар сони юм бэ? Та өөр юу хийж чадах вэ гэж ямар сонтой би өөр ярих юм байхгүй. За тагас идвэ. Тагсси. Бас юу хүн намайг таа хүрхгүй гинөө. Үгүй бүхшин үндэ өөр юм хэлдэг байхгүй. Хий бас зайлт. Цагваха та миний нэг имийг үзээд өгөөч. Үзчих чадах юм уу багшаа? Чадах юм уу ч? Чаднаа. Байлаарай. Надаа харин ойрд мөнгө төрөг орж ирдэг бай. За. За. За чи бол нэг 30 хүртэл явуул тэгээд нэг үлэн зэлмэн хуйсан туусан 30 хүртэл явуул тэгээд ер нь хэцүүхэн л амьдрах юм байна да гүмэн. 30-аас хойш яах нь уу? Зүгээр аа минийхөө энэ амьдралдаа дасах юм байна. Оо. Яг зү хэллээ. Ингээ чи нойтод ногоороод байх бол энээс ч дор амьдралд дасна. Та бүр энэ амьдралдаа дасчих юм баах те. Би дүнгийн оюутан төгсөөл дассан. Чи над ирэхэд алтгий. Маргаашаас над хувцас солиш. За багша. Оюутан юм бол оюутан шиг байгаач. Та нар энэ утсыг ямар удаан дуургадгий. Энэ түргэн тусламж утас нэг дугаараас шууд авах ёстой. Ман. Тийм бай. Төрийн тусламж таныг сонсч байна. Бид танд юугаар туслах вэ? Та гэрийн хаягаа хэлээрэй. Бидгээ сандарна. Толготын зүүн салаа орхны 18. Зүйтэй. Өвчний биеийн байдал одоо ямар байна? Хэвлийгээр өвдсөн байдалтай. Хэвлийгээр өвдөхөд 2-3 шалтгаан бий. Мухар олгоо, эсвэл бүдүүн нарийн гидсний зангилаа, эсвэл цанх татах гээд. Өвчтөн гадаа байна уу, дотор байна уу? Аа зүйтэй, гадаа.
Би тэгвэл танд зүйлгөө өгье. Гадаа байвал доор нь юм дивсэд гэвтүүлч. Аа, гэвтэж гэнэ үү, тийм үү? За тэгвэл дээдлэгэн ингэрийг задгалаарай. Оо, угаасаа нүцгэн гэвтэж гэнэ үү, тий? Тэгвэл баруун гарын 3 хурууны өндгөр баруун хөхний толгоноос доошо зөөлхөн дараад явъя. Дахиад нэг хөхний толгой байна. Аа, юу ээ? Юу? Хоёр хөхний толгой юу? Аа, зүгээр зүгээр зүгээр. Хоёр хөхний толгоноос доошо дараад явъя. Дахиад хөхний толгой байна. Юу? Энэ яах юм бэ? Гурав хөхний за зүгээр ийм байгалийн үзэгдэл. Доошо явъя. Дөрв тав гээд байна. За тэгвэл наад хүн дээр чи бид нар шуурхаа. Оо гахаа юм уу? Оо. Мал эмлэх танд. Чи ямар юм дээр зогсоод байгаа юм чи? Хөөе аглогш л өөт юм шиг. Сайн энэ уцаар надтай хин ярьсан. Эй. Ш та яач нэ? Хүн биш нь ойлгомжтой байгаа үстэ. Харин тийм. Энэ уцаа аваад тэр мал эмлэх рүүгээ залах гэж шууд хэлж болохгүй юм. Шууд. Танаа оюутан ч юу н яагаад байна огшаа? Хөөе их ч юм. Уршаа зогсчи. Хүн хүний араар нуугдаад чи өчтөр яаж ийнэ аа? Тэр хөгшөөнд юу хэлж байгаа? Эмчээ би амьдрах болов гинэ. Үгүй тэгээ хүн юм хэлэхгүй урд нь орч ир юу гэсэнийг одоо энэ багштай хэлээд гэхтээ. Үгүй багшаа би зүгээр та манай эмгэлд амьдрч болохгүй ээ. Гэтэ очоо амьдр гэж ихсэн байхгүй юу? Уулын зөв хэлсмэй. Яасан гинэ? Бороо. Юу н та болон танаа оюутнууд намайг нэг залуу ингээд илгээрээ тань үгүй багшаа. Яалаа гэж тээ багшаа. Би нэг мууцанч нэг гадаа дотоодод 2-3 ихтэй сургалт төгссөн юм штэ. Гайхалтай. Би нэг доктор профессор юм штэ. Гайхалтай. Танаа оюутнууд унсан. Гайхаадхан байхгүй бүгд унсан мэдүү. Би таныг харж байгаа шүүгшээ. Барагтайхан л угаарай. Харж байгаа үз. Ангара унза. Багшаа та яаж байгаа юм бэ? Сая хамгийн сүлд би уцаар яриагүй та өөрөө уцаар ярьчаад намайг ярьсан гэж хэлж унахчих юм. Чи дарвайт зогсоод ирсэн биз дээ чи. Дээ зогсоо чарисна. Надад бас нэг уламжлалтын юм байна. Хичээлтэй суу. Хичээл битгий дасал. Тэр баар цингэн цугаа цинглээ бож. Бид бол анагаахын оюутнууд. Эмч мэрэгчлэгд хамгийн нарийн мэрэгчл. Үхэл амьдралын цаг дээр байдаг. Би танаас нэг жижиг асуулт асууя. Бид зурга хагалгаанд орлоо. Бид зургагийн хагалгааны ширээн дээр 96 настай хөгшин хагалгаагаа дийлэлгүй хорвоогийн мөнгө бусыг үзүүллээ. Ар гэрийнх нь үүдэнд байгаад байдаг. Бид ар гэрийнхэнд нь юу гэж хэлэх вэ? Ар гэрийнхнээс нь хүн ороод ирлээ. Уу ман явта. Ой бүр алтай хэрцгээд хийлээ. Хойтгоод уншчих шиг чи. Багшаа уучлаарай. Би энэ нөгөө ёс зүйн хичээл дээр сууж амжаагүй маа. Тэ юу хэлхийг мэдэхгүй байсан. Манай ангийн хэд уйлаад унахаар нь уйлах ном уншихын завсраар л мал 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 хоолд яа. Та нар ямар юмдаа уйлаад байгаа юм бэ? Имч хүн гэдэг хатуу үедээ хатуу зөөлөн үедээ зөөлөн байх хэрэгтэй. Өвчнийг баг дээр 99% найдваргүй усныг дараа битгий иржээ гэдгийг ар гэрийнхэнд нь ойлгуул. Гэхдээ үгсний араас бид үхгүй. Амьдрал урт, амьдрал бэлгэл, сэтгэл энэ нүрэг. Аа за. Даар гэрийнхнээс нь ороод ирлээ. Үгүй яа. Йей! Явсаа! Өнгөн энэ өдрийн хамгийн сайн цагт өөдөө морилоо. Гөр тийм юм. Сүнсэн зудаанаас нь цааш гарч хүүгээл биднийг таарч эргэлдэж бүжээд барьж авч үнсэл хүүхэд сайн суулгаараа хөкс би дээш явахдлоо. Санаа зовх юмгүй миний хүүхдүүд өгсний хойноос үхэлтэй байж та нар эндэ байж бай. Харин багш ч намайг 2-3 огтлсноо урдхгүй араас минь ирэх удаа. Шин яг юу халтсордог мөч харвэ чи. Бас их муу санаатай нараа. Намаг барьж өгөх нь вэ ч? Барахтайхан биш. Та нар гичээл номдо сайн суу. Эмч хүн гэдэг бол маш шударга байх хэрэгтэй. Энэ бол эдгэр хөвчин гэдгийг өвчтний нүрийг хальж гад шууд хилдэг байх хэрэгтэй. Бид бол тангараг өргсөн эмч хүмүүс. Алуугшаа. Баларсан. Цаа чи шуурхай дуудлагын эмч үргэлжтдэг. Та өнөөдөр жижиг юм байна шүү дээ. Тийм ээ. Одоо нэг дуудлага руу явах. Нэг эмэгтэй төрөхгүй байх. Би жолоочд бүх хайгийг өгсөн байгаа. За хурдлаа. За хөгтөд.
одоо ч жинхэнэ дадлаг эхэллээ дээ. Намаг дагаад. За багш. За харя. Сандрах байхгүй зөв харин түргэд дууцсан байгаа. Миний хэр гүзгий амсгал. Аа. Яагаад сүржнээ таган бэ? Зүгээр л та. Зүгээр болчих юм. Ий зүгээргээ татчих. Аав таяр жоохон тайван байл яасан. Яасан. Аа одоо сая гарахсан чи үүдэн дээр тэгнэ зогсчээ. Уу аава би гарчаад ирэх гэсэн чи гарахгүй ээ чамаа гэд бүр амин тасрах нэ. Аава яагаад байгаа юм бэ гэсэн чи гараа шилэрч нэ гэдэх юм. Харин ди шилэрчдэг гэсэн штэ арай. Юу гэж тэ хараа би ямар үнэ мал байгаа штэ. Уу харин би тэр одоо юу гэдэг юм бэ заяа. Харин ерөөсөө тэгж муухан ааш гарч хайртай амтай илдэв үг хэлэхгүй за. Удахгүй хөөрхө хүүтэ авчих. Одоо ингэ гуруудаа одлоо штэ. Би чамда хайртай. Би ч гэсэн чамда хайртай. Уу ууш бодго мэнаш. Чамаасаа жаа би тоо Харин яаж ийнэ? Гэвэл яах вэ? Тогооч ийсэн юм уу? Ямар тэнэг царай гаргасан бэ? Ямар амар цогт юм бэ? Чисэ өөргөө харсан жолоос. За за бид ихгүй хараа заа. За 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 мундаг юм аа нэ. Одоо ингэн аавыг эрэнгүүт хойлоо аавыг тань суул. Харин аав ингэ. Яа нэ өөрт ганц чамд санаа зовж байна. Өвдгөөсөө өмнө эмнэлэг бараадах ёстой шүү бид. Аав юу баг одон мэдэл болчихоо. Яадаг дүргнийхэн хараг нэр төртөө хүний хүүхд төрж байгаа хараг. Юу яава та миний орооныг зүүцсэн биш хамаагүй олон харагдчихээ хамаагүй хөдөөс тээ өчтөр бүр ээж чи алдартгийг зүүцэн явж ирсэн гэж бүр хүй та чи алдартг яадгийг алдартг болгосон үн зүүсэн гэсэн юм яадг за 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 хүш хам би түргэн дутсан байгаа заяо за та цандэр зогсож байгаа нааш дагуулад аваа заа тий аав нь тий аава даралтныхаа эмиг уусан юм уу ин дус чил бие бод бид яах алдан гэрд над зүрхээ мэдчихээ харин тий вэ би одоо за би зам дээр хараад байж бай хандраа л за өвдөхөөс нь өмөл явна шүү хараа нууц юм ярмаар байна яс юу юм Хараа хурим нээснээс хойш жил гарах хугацаанд танаа аач манай гэр тасралтгүй амьдрала. Одоо удахгүй манах шиг хүнтэй болох гэж байна. Ядаж аачны 7 хоног өөр газар байж болтгүй юу? Үгүй хараа юу яриад байна? Юу яриад байна гэж? Танаа аач гэж чи танаа аав бидтэй. Юу яриад байгаа юм манай аав биш шүү дээ. Танаа аав чи би гэрте байдгаад байгаа шүү дээ. Юу би танаа аав гэж удаа байлгаад байгаа шүү дээ. Тэгээд хиний аав юу? Үгүй чи надад юу? Манаа. Тэгээд хоёр дахь тэнэг зэрэг аа. За болоо болоо юу саа яарах гэж байна. За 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 санаа зовхон байхгүй. Ой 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 ийм ч орж ирж байгаа зөрөөд гараад. Сайн байна уу? Чирэмсэн хүн. Би энд байна чи. Аа ой. Санах чи манаа нөхөр байхгүй. Тийм байх. За сайн байна уу? Сайн. За эм чи нэрлээ. Би сайн байгаа юм чи. Анхны төрөл төг. Тэглгүй яах вэ? Тайван байх хэрэгтэй. Аха. Хоёлаа тайван байжэд их тайван. Яа юу чи маадгүй эм чи яхаж манай гэтэж байгаа би өөрөө төрмөө зөө манай гэрээс одоо яв. Ой, ой, ой! Явахны нөгөө юм чинь бүр чи өөрөө сая яв гэд. Гэхдээ та нар чи ингэж болохгүй үстэ ямар ч айлтдаг уу? Тогсли. Оо. Харилцсан өвчтүүдтэйг ингэж ойлголцох хэрэгтэй байна. Аа, ойлголтой юм чи. За тэгэхээр одоо хоёлаа дэрэг ороод ирнэ. Насилхын дэрээ яваад эмлэг рүү. За, ойлголтой юм чи. Ээ, та нар чи одоо яаж тийм бэ чи? Зам дээр хараадлуулаа, хараадлуулаа. Машин тэрэг гэж байдгүй юм уу чи? Ах минь. Аа, та нар чи мохор годомч. Хоёр гудамны цаанд бид нар машина тавьж харин манайх одог зам хаагаад байна. Үерийн аман дээр буугаад байна. Аава. Заа. Чигнээсээ үзсэн шиг болов шүү. За одоо царийн шаргалтаа тэгэлтэй. Одоо нөгөө ихчлэн дүүнээр ахлах. Эй, за, за аав нь харуултаа хоёо. Хөө яа гэв. За дар. За дар. Авгаагаа барьч. Чи аавыг авлаа. Чи аавыг яа. За хэлээ. За харуулнэ. Би одоо тоглохгүй шүү. Явлаа шүү. За энэ манай яа яа. Йой. Йой. Энэ гурван хүн зэрэг өвдөх хичээл дээр байгаагүй ба би одоо. Явсан. Хайчваа танаа. Энэ жирэмсүү нэг аваад гараа. Зөөлөн зөөлөн зөөлөн. Явлаа шүү. Манай аавыг аваарэ. Энэ хөксийг аваад гараад ир. За багшаа амьсгаагаа дараад гараа багшаа. Явх нэ. Явцгаа, явцгаа. Явлаа шүү хүүхэд. Явчлаа, сайн явчлаа. Явх нэ. Явцсан штэ аха. Оо, майны байдлах явцсан байж тэ. Явх нь яваад үлдэх нь үлддэг хорвоо шүү дээ. Ганц дартны юм өгчихгүй явуулчих юм да, хөрхитөө. Амжилтгүй дээ, хөрхи. Одоо ийм хүмүүс ирж авч явдаг юм уу? Эмэ. Ийм хүмүүс ирж авч явдаг. Огн хүүхдүүдтэй нэг үг сургамжаа айдтаад. Нэг баатанд хитэн төрөг бооцсон байсан тэр үнийг өгчөж амтсангүй дээ муухан одоо санаа зовтгоо айхо одоо надад хэлж захаад сэтгэл санаагаа амьрсуулаа усны долоон буудлын усны та чи юу яриад суугаад байна таныг энэ унсын бензин дос хасаад машин хүлээгээд байгаа даа юу вэ чи би амьд байгаа юм уу чи амьд байлгүй яхуу ахвэн за баярлалаа за
Аша. Ирдгийч минь намайг үлдээч хийхдээ хийт минь гууч байна. Аша. Өгөх юм алгамаа. Энийг ав. Энд цагаан алтан бүгж үгээр энийг ав. Үгүй ээ. Намайг ихтэй хийт минь үлдээ. Ой. Та хинтэй ирээд байгаа. Ирдгийч намайг авч явах гад нүдэн дарагдаа. Аа. Энэ энэ энэ. Наад чин дадлын оюутан. Оюутан. Йой. Оюутан байсан юм чи. Цагаан алтан бүгж аваа. Оо чи наад тав. Наа чи хөнгөн цагаан. Уу ямар амар ах вэ? Уу ерхий элчиг хөдөлгөхний яа хөөе? Багшаа явуулчлаа. За болж. Бүгдээрээ эндээс алхаж ажил руу явцсан болно. Одоо энэ сүүлийн үеийн тэрэгний тэрэгн тусламжийн машинууд үнэхээр сайн тоног төхөрөмжтэй болж. Багш нь анх төгсөж байхдаа хөдөө суманд хуваарлагжээл. Бидний үед ямар юмний тэрэг сум болгонд машин байх юм. Нэг үсрээл нэг жарис. Тэгэл мотоцикл мориор. Бүр заримдаа морин тэргээн бороотой цанстай шуурхтаа бид ээ. Хура. Үч сайнний хөксний бүр зүрхийг аваачих шахахи. Чамаа харахаарал хөөхэй энэ одоо эрлгийн илчүүл гээд ахи. Сүнтэй огшоо бар надад талархсан штэ. Юу гэж? Хүмүүс чи вэж ах нь бас даралт ихсэнгүй ирлээ гээд бүр. Ер нь бид нар бол төрөн тусам дуудсан газар маш яаралт. Маш түргэн очичээд бид нар хөвчлүүдэд арга хэмжээ авна. Тийм бэ. Багшаа. Ер нь түргэн тусламж гэдэг бол түргэн очих тусмаа л ашиг тустай юм байж тээ. Тэгэлгүй яах юм? Тэгтээ багшаа. Бас ороочиж очиход нэг ашигтай тал байд юм байна. За бас ямар ашиг харагдаад тв? Оншин тодорцсон байх юм аа. Өнөөдөр надтай явсан тул тал ийм. Маргааш сургууль төгсөөд хүүхдүүд минь халуун цэгүүд дээр өөрсдөө очино. Ингээ харж байгаа биз? Ингээл мухур гудамж хайгийн тодорхой байр шиг байхгүй. Өвдөд байна л гэдэг. Хаан байх нь мэддэг уулын дээр байна л гэдэг. Тэгэл ай ландуур нохойд хөөгдөн хүнд загнуулна. Гэхдээ л бид энэ Монгол улсын хаан дөрвөн зүг найман цогц орших Монгол хүн зоныхоо эрүүл инкийн мананд тангар хөргсөн бид төргний эмч нараа. Багша төргний юмж болохч амаргүй юм а. Хизүү хөөхдөө. Хизүү.